13 14 дугаар зууны одоо монголчуудын одоо бас нэг брэнд нь бол энэ Монгол маягийн гэзэг хөснөө засалт байгаа. Гөхөл шивлэгэр гэж одоо бичсэн байгаа. За, тэгэд энэ талаар одоо маш олон сурвалж, уран зургийн одоо баримтууд үлдсэн. За, мөн археологийн судалгаагаар одоо энэ гэзэг хөсний үлдэгдэл олддог. За, тэр ч байтугай одоо тэр хиймэл гэзэг Парик. Парик одоо байсан нь бол Дорногов аймгийн Хатанбулаг сумын Хэцүү уулын агуйгаас олдсон. Огтог малгай болоод монголчуудын энэ гөхөл шивлэгэр ус бол Монгол төрийн одоо нэг чухал бэлэгдэл байсан гэж Оросын судлаач Юрченко бол өөрийнхөө зохиол төр үнэлж одоо бичсэн байдаг. Тэр үед ирсэн жуулчдын бичснээр бол хаан эзнээсээ ахуулаад хар зар хүртэл бүр яг энэ маягаар ус гэзэг үсээ тавьдаг. Задгаа тавихгүй. Тий.